үндс нь гэж таньхаар чухам юг хэлэх вэ? Үндс нь нэвтрүүлгийнхаа энэ удаагийн зочин хамт бид. Монгол Улсын Шинжлэх ухааны академийн химийн технологийн хүрээлэнгийн материал судлал технологийн лабораторийн эрхлэгч 2011 онд Монгол Улсын хамгийн залуу академичээр тодорч байсан Жаданбагийн Тэмүүжин докторыг онцолж байна. Үндсэн нэвтрүүлгийн маань зочин хамт төрүүлсэн эсэнд маш их баярлалаа. Баярлалаа. Та нарт ч бас энэ хөө сайхан нэвтрүүлэгт орж оролцуулж байгаа та бүхэнд ч бас их баярлалаа. Таныг материал судлаач, химийн технологич мэргэжлийг сонгоход нөлөөлсөн зүйл юу байсан бол? Яг чухам энэ чиглэлийг сонгож ажиллах болсон юм бэ? Их сонирхол татчихна. За яг нөлөөлсөн зүйл бол тэгээ яг монголчуудын хувьчин дэлхийд дахин ч ингээ хүмүүсийн намтар түүхийг уншиж байхад ихэвчлэн гэр ээж удам ёоных нь уламжлал тэр олон зүйл нөлөөлдөг юм байл. Миний хувьд бол цэвэр манай аавын нөлөө байсан. Ягагтвэл манай аав шинжлэх ухааны технологийн их сургууль тухайн үед бол Монгол улсын их сургууль политехникийн дээд сургууль гэдэг техникийн сургууль шүтис гэдэг нэрээр явсан энэ сургууль 1968 оноос эхэлж багшилж эхэлсэн. Гэхдээ тэрээр 1960 онд Москва хотын Менделеевийн нэрэмжит хим технологийн дээд сургуулийг шил силикатын технологич инженер мэрэгчлэр төгссөн хүн багын гэж 66 онд төгсөж ирсэн. Тэгээ аав маань өөрөө материал судлал шилний технологич инженер, хим технологич инженер мэрэгчлэлтэй байсан учраас би яг тэрэнд орж аавынхаа нөлөөллөөр л энэ чиглэлийг сонгосон гэсэн үг л дээ. Тэгэхээр хүн яг багадаа харж өссөн зүйлийг дасал болчдөг юм шиг тий. Яг тэр лөө тэмүүлээд байдаг юм уу да тийм. Тэр тэгс ч өөр арга байдгүй юм билээ. Тэгээ заримдаа ингээм ном сэтгүүл ч юм уу энэ тэр уншиж чад хүмүүсийн шүмжил их байдаг. Эмчийн хүүхдээ хараа эмч болдгийн эсвэл багшийн хүүхдээ хараа багш болдг ингээд тэрний тэгс өөр арга байдгүй юм бэ? Яагаад гэвэл эмч хүн эмчийн хүүхдээ яагаад эмч болж ин тэр хүүхдээ өсөж төрөнсөн орчин иргэн тойрон эмч байна. Аав ээжийн эмч байна. Ярддаг зүйл нь эмгэгтэй холбоотой зүйл ярина. Яг тэрийг сонссоор агаад хүн яг тэрний чиглэлдээ илүү сонирхолтой болдог. Гэрт нь ном байвал эмгэгийн холбоотой ном байдаг. Миний хувьд бол материал судлал манай аа бол материал судлаач шилний шил цитадын технологич хими технологич инженер мэрэгжил та манай аавын ах бол мөн эрхүүгийн их сургуулийг төгссөн бас хими химч мэрэгжилтэй байсан санж мата өгөөд химч мэрэгжилтэй тэгэхээр эдгээр хүмүүсийн тэр ах маань ч бас манад нэг хэсэг амьдэрчээсэн. Тэгэл эдгээр аавын маань ахын маань тэгээд энэ ном тэгэл цуглуулсан бүх зүйлүүд нь гэрт байсан. Би тэдний ярээнээс энэ талын мэрэгжлийг сонссон. Тэгэл тэнд нь цуглуулсан номын үзэж сонирхож харж байдаг орс хэл дээр номод байсан. Тэсса ойлгохгүй ч гэсэн зургийг нь үзэж хараад тэгэл энэ дээр илүү сонирхож байна. Баг насныхаа талаар үзэгчт мэн хэлж өгөөч. Таны баг нас юу хэрхэн өнгөрсөн бэ? Бодвол одоо их л сониуч хүү байсан болов уу? Баг нас хэрэг яг юу юм аа би бол өөригөө ол цэвэр Улаанбаатарын хүүхэд гэхээр бас хэцүү байдгаа. Ягагдаг бол манай 1966 онд Менделеевийн нэрэмжит хим технологийн сургууль төгссөн гэсэн ш Москва гэдгээ. Тэгээ ирээд Дархан хотын дархны цементийн үйлдвэр гэж байсан. Цементийн үйлдвэрийн шохон үйлдвэрийн ерөнхий инженер даргаар нь ажиллаж эхэлсэн сургуулаа төгсөж ирээд тэгээ дарах. Би бол төрхтөө Дархан хотод төрсэн. Дархан төрсэн. Тэгтээ манай аав чирээр бол Дархан танилцаа тэгээд Дарханд төрсэн.
Тэгээ 68 оноос Монгол Улсын их сургууль багшилт эхэлсэн гэсэн би тэгэл цуга ирээл хотод өссөн төрсэн газар маань бол Дархан гэж явдаг ч гэсэн өссөн газар маань бол 50 гаруй жил Улаанбаатар хоттой холбоотой явж байгаа. Тэгээд сургуульд өсөж ирээд аа бол их сургуулийн багш нарын байр бий. Тухайн үед профессорсгээ гэж нэрлдэг байсан их сургуулийн 2 дугаар бай, 1-р байрны хажуу талд 3 давхар залуу багш нарын байр. Тэгээд тэрэнд дандаа их сургуулийн залуу багш нар хүүхдүүд нь үеийнгийн хүүхдүүдтэй божигнаж сургуульд орохын өмнө божигнаад затаан цагаан уулаа майлан болно хоорондоо тоглоно. Тэгэл бүх ямыг юмтай адилхан өсөж таньнад. Тэгээд дараа нь хүүхдийн болоод тэгээд 1975 онд 10 жилийн 3-р дунд сургуульд сурагч болж орсон. Тэгээд сурагч болж ороод 10 жилийн маань бага ангийн багш Нямсрын багш аа Нямсрын багш маань байсан. Тэгээд дараа нь 4-с 8 дугаар анги дуслаа манай химийн багш Даштава багш маань байсан. Даштава багш хаа ингээд тэгээд дараа нь Төрсрын багш дээр нь манай Монгол хэлний багш Банзрагч багш 10 жилийн ангид төгссөн 1985 дараа ингээд төгссөн. Тэгээд дунд сургуульд байхдаа яг тэгтлээ сониуч байсан гэхэд хэлхэт хэцүү. Одоо ингээд эргэцүүлээд бодохоор бас тэгтээ сонио тухайн үеийн хүүхдүүд ч юм бол харьцангуй сониуч хүүхдүүд байсан юм шиг байгаа. Нэг одоогийн одоо бол хүүхдүүдэд цагаа өнгөрөх ингээд цаг нөхцөгч юм айгүй их боломжууд байна шүү дээ. Интернет байна. Тэгээд төрөл бүрийн тоглоомуд байна. Тэгээд зөндөө олон зүйл байна. Төр үеийн хүүхдүүдийн үздэг хардаг юм бол санд л ном, уран зохиол юм ном сонирн байна. Тэгээд эсвэл Оросоос орж ирдэг сэтгүүлүүд тухайн үед одоо санаж байна. Зөв толгойд тусгаад их гоё өнгөлөг сэтгүүл байсныг санаж байна. Тэгээд Монголын сэтгүүлүүдэд шин тухайн амьдралгээд манай ах бол байнгын шин тухайн амьдралын сэтгүүлийг захиалдаг их гоё сэтгүүлүүд айгүй олон мэдээлэл агуулсан сэтгүүл байдаг гэсэн шин тухайн амьдрал. Тэгэл тэрийг уншиж үзэж өгсөн. Хайрцангуй ном нэлийн уншдаг гэсэн. Ялангуяа уран зохиолын ном. Яг нэг уран зохиолын сонирхолтой ном сурсан өдөржингөө шинжинг унссаар агаад дуусгадаг. Нэг өдөрч байна, юу ч байна. Тэгэл тэрийг унссаар агаад тэр үеийн хүүхдүүдийн хоорондоо солилцдаг зүйл чинь бол ном л байлаа шүү дээ. Тэгээ тоглодог тоглоом тэгээд бөглөө тоглодог юм эсвэл нэг бөглөө тоглож байсан ба бөглөө тоглоно тоглоно бөглөө тоглоно тэгээд зөндөө их бөглөө зургтаа бөглөө нөө тэгээд юу лээ 50-ийн 100-ийн бөглөө тэгээд пошигт юу чилээд одоо сайн санахгүй байна л да тэгээд ёттай юуг бол санаад ид юм аа болгараас орж ирсэн сокны нэг эмгтэй хүний дүрстэй нэг бөглөө тэрэг цэцэг барьсан хатан гэдэг нэртэй тэрний юу лээ 150 бөглөөтэй тэнцээ өгдөг ч үлөө юу лээ фошигт гэдэг тийм их бай. Тэр нэг тийм том биш ээ. Хамгийн том нь улаан цаг хар цагаан баавгаа үлөө юу лээ яг тийм гэл бөглөө бол нэлээд их тоглодог хүүхэд. Тэгээ дараа нь хүүхдүүд чинь нэг юу лээ марк шиг зүйлээ тоглоод ингээд гараараа татаал нэг тоглодог нэг тийм тоглоом бас матак гэж тоглодог. Матг их тоглоноо. Яг тийм ямар л тоглож ирсэн. Тэгэлгүй байх. Тэр үеийн хүүхдүүд бүгд л тоглож ирсэн. Бүгд яг тэр үгээр л яасан. Гэхдээ ном их уншдаг байсан үнэхээр. Хүүхдүүд насны үед хамгийн сэтгэлээс гардаггүй дурсам ч юм юу бол одоо бодоход нэг тийм юм байж үлээ гэд мартагддаггүй зүйл. Би яг дунд сургуульд байхдаа тийм муу сурдаг хүүхд байгаагүй. Гэхдээ яг тэгтлээ онц сурдаг хүүхд бай чадаагүй. Тэгээд яг энэ манай тунд сургуульд багт миний нэг ганц мөрөөдөл юу байдг гэсэн маа тэр пенерийн зусланд явж үзэх. Тэгээ тэр үед чинь пенерийн зусланд ангиас нэг ангиас нэгээс хоёр хүүхдэд бүтэх гэдэг онц сурлагтан год нь өгдөг. Би яг тэр нэгээс хоёр шилдэг онцт нь орч чаддгүй.
Тэгээ мөрөдл нь пенерин заслан явж үзэх. Тэгэл хүүхдүүд ингээл пенерин заслан явсан тийч тагалсан, ингээд тагалсан гэж юмнуудаа ярьдаг. Би ч юм яг тийч онцор чаддгүйсэн чи пенерин засланд явж чаддгүй. Тэгээ мөрөдл маань пенерин заслан явах юмсан гэж явсан. Мөрөдсөр агаад явж часаагүй. Явж чадаагүй. Тэгээд дараагийн нэг юм сүлд алхаа ингээд нэгэн том зургаад ороод сонирхохоо ойцсан л та. Тэгээ бага ангидаа 3 4 чөлөө 4 5 доо хата нэг 5 онцгийн эзэн гээд нэг тийм тэмдэг өгд. Нэг тийм онцраад яг юм 5 онцгийн манай ангиас 2 3 хүүхд авч ийсэн баха. Тэгэл яг ийм гоё тэмдэгтэй болоод онцраад яг бүр баг бах юм яг тийм 5 онцгийн эзэн гэсэн тэмдэгтэй болох юмсан гэдэг мөрөөдөлтэй. Тэгээ тэрийг авч чадаагүй. Пенерин зосолдоо явж чадаагүй. Тэгээ ингээд отоход юу байсан чиг санагддгийг дунд сургуульд дунд ангид байхад тэтгэлээ муу байгаагүй мөртлөө тэтгэлээ онц байгаагүй эмэгтэй хүүхдүүд харьцангуй сайн сурдаг байсан. Тэгээд ахлах ангид бол арай гайгүй болоод ирсэн. Тэгээд оюутан болоод ирэх үед бол тэгэл ахлах анг оюутан болоод ирэх үед эхтэй хүүхдүүд тэгээ сорилгын чанар бүх юм гайгүй болоод эхэлдэг шүү дээ. Эмэгтэй хүүхдүүд дунд бага ангидаа эмэгтэй хүүхдүүд бол аягүй сайн сурдаг. Тэгээд би бол эмэгтэй хүүхдүүдэд ингээд ядагчдаг. Тийм байж байгаа та. Ахлах ангидаа бол арай гайгүй болж ирсэн. Наса энэ шинжлэх ухааныг ер нь сонирхож эхэлсэн юм болоо та. Ер нь ингээд эргцүүлээд ботход юу байсан юм аа би ном их уншдаг байсан болооч тэр юм зохиолч болмоор ч юм шиг санагддаг зохиолч. А эсвэл ингээд геологч болмоор ч юм шиг тэгэл тэр үед чинь нэг жоохон романтик тийм их гоё зохиолууд хүний сэтгэлийг их татдаг. Ингээл эсвэл тагнуулын ном уншчихар чинь тагнуулч олчихмоо гэх юм шиг айгүй ята. Ном тэгж их нөлөөлдөг байсан бахна. Тийм өөр нөлөөлөх юм баг واخгүй. Тэгээд гардаг одоогийн хүүхдүүдэд бол их сонир санагдах баха л да. Хоёр дахь дөрөвд хагсан бүтэнсээ өдрөдөлт Монгол телевиз гарна. Тэгээд Монгол телевизээр чинь хамгийн гайгүй гсэн гол баатартай километр бүрдгээд нэг Болгарын он сайхны кино трийг үзэл ассан. Айгүй гоё залуу. Тэгэл айгүй гоё үйл явдлаад ингээд дайснуудтай байлтал манай тадынх ингээд социализмийн хувьсгалын тадынх ялж байгаа. Яг энэ бүх юм үзэл яг тэрэндээ бүр ингээд тэр хүмүүсэнд дурлах ч юм уу тэр хүмүүсийн үйл мөрөдлийг хийж байгаа юм ямар гоё юм бэ гэл. Тийм их гэгээлэг зүйлүүд гардаг байсан бахан тийм үү? Яг тухайн үед нэг үзэл сурталтын холбоотой тэгээд бид нар чинь мэдээлэлээс маш хол хаана ямар юм капиталист нийгэм гээд үзэхэд чинь бол тэнд хүмүүс нь өсөөд өгчээдэг социалист нийгэмд хүн хизэж гудамжинд өгөхгүй хүн хизэж ажилтаа байна. А капиталист нийгэмд бол хүн гудамжинд өсөөд өгчээдэг. Яг тэр үед нь бол хүн гудамжинд өсөж явахдаа капиталистууд нь өөрийнхөө бүтээгдэхүүнийг их хэмжээгээр үйлдвэрлэж үнийг нь унгахгүйгээд хүн өгч явах тэр юм устгадаг байсан гэл юм. Бид нар уран зохиолт гараад яг тэрэнд нь одоо энэ нийгэм ирээдүйд бүх дэлхийн социалист болоод бүгд нэг сайхан амьдрах тийм мөрөөдөл юм уу тийм хүсэл бодолтой. Тэгсэн мөртлөө нэг нийгэм маань нэг тийм одоо ингээд бодоход их хоор хитцүү юм нэг өлөн зэлэн гэхэд хитцүү. Тэгсэн мөртлөө нэг чөлөөтэй хангалуун байж чадахгүй тийм нийгэмд амьдарч өссөн юм байлээ. Одоо юу байгаагүй бах тийм үү? Байгаагүй. Тэгээд одоо бид нар яг энэ нактимийн ингээд байрандаа байж чадсан. Манай энүүхэн дээр сайд нэгэн 10 гэдэг
дэлгүүрэдэг ч юм уу эсвэл Орос дэлгүүрүүдэд ордог хүмүүс нь илүү аятайхан хоол, унттай хувцастай байдаг. Тэгэл бүгд тийм бахастай юм шиг боддог. Энэ маань бол бидний хаан хувьд бол нэг тийм одоо бодоход энд яг хүмүүсийн сэтгэл санааг угаасан нэг тийм сонин нийгэм байсан юм. Хүн өөрийгөө бүтээлчээр яг илэрхийлэх боломж байхгүй, яг бүгдийг нэг хэвэн цутгацсан юм шиг тийм орчинд өссөн байсан. Тэрийг сүйд нь л ингэж мэдэрдэг юм байна дээ. Тэгэхээр за интернет одоо ингэ жатаж хуучин тийм байсан юм байсан гэдэг янз янз юм үзээ уншаад сэтгэв. Залуучууд хүртэл яг ирээдүйд одоо үед ямар байсан, тэр үед ямар байсан мэдхгүй мөртлөө тэр үед ямар сайхан байсан бэ, Улаанбаатар ямар гоё байсан юм бэ гэж зөндөө хөвчдөг. Танихаар тэр үеийн нийгэм юу юм ямар шиг дүр төрхтэй байсан? Тэр үеийн нийгэм бол нэг тийм ховор хитцүү юм уу, нэг юм юмнаас нэг өөрийгөө чөлөөт илэрхийлэх боломжгүй нэг тийм сонины. Яагаад гэсэн? Ятаж цагаан сар боллоо. Хит ч цагаан сар ч бид нэр аа үеийн албан газар ч цагаан сарын битүүн цагаан сарын шиний нэрээр сонин уншлах ч юм уус цаавал нэг оройтол юм хийдгээ тийм юм хийлгүүлэх боломжгүй болгочтдаг. Гэт тэгж болохгүй, ингэж болохгүй гэл зөвлөлтийн арт юм уу, социалист интернэшнл гэдэг юугаар бүх юм ингээ хатгах ингээ хатуу байрчсан. Тэгэл тэр үед манай хот бол их сайхан байсан, отель сайхан байсан. Тэгээд годамж чөлөөтэй байсан гэдэг. Хэдхэн 100 хувийн машинтай, амны машин тэгэл автобуснаас чихэлдэй гэж ямар амар чихэлдэй. Орчин Улаанбаатар бол ингээд их бохирдлого их гоё байсан гэдэг нь яг тийм байгаагүй надад санагдав. Баах бахат аюу их утаатай. Манайх чинь 3 дугаар сургуулийн наршаатын гудамжууд тэгэл юм да нэг юутай хонхын аршанти 18 гэдэг дулдаг дөө байдаг шүү дээ. Яг тэр аршанти гудамжууд дээр хажуутад манайх байрлын 84 гэдэг байранд байдаг гэсэн тэр үди бас л утаатай. Айгүй их утаатай тийм орчин байдаг байсан тийм. Хотын төв хідэн байшингууд машин цөөхөн байсан юм чинь их зам чөлөөт юм шиг харагдана. Тэгээд хуучин тэр үе тийм сайхан бол ийм сайхан байлаа гэсэн мэдээлэл ингээл залуучууд шигэлээд юм интернетээр шигэлээд тийм байсан юм байсан гэхэ. Надад бол гайхмасан гэдэг. Тэр үед тийм байгаагүй маа үнэхээр бас ч хоол унд нь ховор, мах цах нь ховор гэдэг ер нь тийм сайхан байгаагүй. Би бол хизээт одоогийн нийгэм бол миний хүссэн нийгэм биш л дээ. Яг энэ их жоохон сонин баг. Гэхдээ би бол энэ өмнөх нийгэмтэй нийгэмд бол илүү өмнөх нийгэмд бол би ахиж амьдрах бол надад бол хүсэл үнэхээр баахгүй. Энэ нийгэмд бол би өөрийгөө илэрхийлэх боломж хамаагүй өндөр. Хичнээн ингээл дарга нарыг цүнх баригчид нар гэдэг нэр ятсан нам төртөө болчлоо гэдэг. Тэр үед ч бас нам төртөл байсан. Гэхдээ тэр үед бол тодорхой юм дээр шударгаас нь арай илүү байсан юм шиг санагддаг. Гэхдээ энэ орчинд бол хүн өөрийгөө илэрхийлж өөрийг хүсэл чадвартай хүн өөрийгөө гаргаж тавих. Өөрөө дэлхийн нийтэд өрсөлдөх Монгол дэлхий дээр гарах боломж хамаагүй өндөр. Тэгвэл Монгол улсад химийн шинжилгээ ухааны хөгжил дэлхийн бусад улсуудтай харьцуулахад аль төвшөнд явж байна гэж та үзэж байна? Тийм, энэ бол манайх бол химич вэ? Ер нь Монголын шинжилгээ ухааны төвшин бол өндөр бишээ. Яг л бид юмыг яг бодтоо хамгийн гол асуудал нь бид өөрсдийг манай судлаач дэлхийд гарчлаа, ингээд гарчлаа. Эсвэл Монгол хүн Google-д ажиллаж байна, Монгол хүн IBM-д ажиллаж байна, эсвэл Microsoft-д ажиллаж байна гэж өөрсдөө хөөрөгдөг л дээ.
хэдхэн жилийн өмнө 3-4 хүн жилийн 4-5 жилийн өмнө монголчууд өвдөг өхөл дээрээ босчлаа. Манай тэр хүн энд ажиллаж байна, энэ хүн энд ажиллаж байна гэж баахан зурагтай юм ширлэл бүгд өөрсдөө бахархаад гэсэн. Энэ тэгтлээ. За Google-д хэдэн 10,000 хүн ажиллаж байгаа. Тэр дотор 50 монгол хүн ажиллаж гэнэ үү? Хэдэн мянган энтхэг хүн тэнд ажиллаж байгаа. Тэгээ бид бол дэлхийн нийтийн дундаж төвшөнтэй Google-ч бай, Microsoft-ч бай, яг өөрийнхөө хүн амынхаа тоотой харьцуулахад бол бид нарын олон улсын төвшөнд хүрээд ажиллаж байгаа. Тийм хүний тоо хамаагүй баг. Хэдэн мянгаар, хэдэн 10,000-аар хүмүүс ажиллаж байгаа. Тэгээд химийн шинжлэх ухаан, нийт шинжлэх ухааны маань төвшин өндөр биш. Тэр дундаа тэгээд аваад үзэхэд бол химийн шинжлэх ухаан бас л адил өндөр биш гэдэг. Өөрсдөө химийн юм хийчлээ, ийм юм хийчлээ, бид нарт дэлхийд гарчлаа гэж өөрсдөө хөөрөгдөх боллоо. Өөрсдөө хөөрөгдөд, өөрсдөө сэтгэл ханаад эхлэх юм бол тэр усчин бол улам хөгчөө байгаа. Тэгэхээр яг л боддоор хэлэх юм бол бид нарын төвшин маш доогуур байгаа. Гэхдээ энийг яаж харин сайжруулах вэ? Бид бол дэлхийн дунд төвшнэс хамаагүй доор, өөрсдөө ижил хүн амын тоо нь ижил улсаас ч хамаагүй доор байгаа. Яг гол зүйл нь бол ингээд өөрийн зорилгоо тодорхойлох юм шиг байна. Би ер нь яах гэж явж байгаа. Эсвэл нэг ажил хийхэд би энэ ажилд миний зорилго юу вэ? Би энд яах гэж ажиллаж байгаа? Миний ирээдүй юу вэ? Гэт би залуучуудад хэлдэнт ингээд ардсах сүлийн нэгэн хэдэн жил залуучууд ч ингээд намайг өөрөөд ингээд лекц уншаад таавал тухайн үед өөрийнхөө чиглэлээр бас тодорхой бүтээл хийсэн байна. Тэгээд бидэнд ингээд санаа бодлоо хуваалцаач. Яавал бид тань шиг болох уу ч гэдэг юм уус л яавал бид жоохон гайгүй өөрсдийгөө өнлүүлэх олон улсын төвшөнд гарах боломжтой бай гэж асуудаг юм би. Тэгэхээр нэг зүйл та нарыг өөрсдөө зорилгоо эхлээд тодорхойлох. Миний зорилго юу вэ? Хүн чи яах гэж хоол идэх гэж амьд явах гэж хоол идэж байгаа юм эсвэл хоол идэх гэж амьд явах гэж байгаа юм гэсэн асуулт байнгын эргэждэг шүү дээ. Тэгвэл энэ байгууллагат юм уу? Энд салбарт энэ чиглэлд та яах гэж юу хийж байгаа? Ирээдүйд чинь юу вэ? Тухайлбал яг би өөрөө эрдэмтдийн гэнэ байгууллага, шинжлэх ухааны байгууллагад ажиллаж байгаа нөхөр гэж. Өөрийн шин зорилго юу вэ? Яах? Яах гэж энд ажиллаад байгаа? Юу хийх гэж? Өөрөө Монгол улсынхаа яг энэ тухайн чиглэлээр Монгол улстай байр суурь эзлэх гэж нь эсвэл дэлхийн төвшөнд гарч өөрөө энэ салбарынхаа энэ өөрийн чиглэлийг дээш нь татаж хөгжиж явах гэж байна уу? Эсвэл ер нь дунджаар яваад л ингээд цалинтай байх гэж байгаа юм уу? Яг тэрэндээ хүрэхэд бол та өөртөө хамгийн өндөр зорилт, хамгийн том зорилго тавьж чадахгүй юм ба яг энэ чиглэлтэн таны ажиллаж байгаа салбар, таны хийж байгаа ажиллах салбар таны хийх зүйл биш юм аа. Та өөр чиглэлд ажиллаж бол. Та жишээлбэл бизнес хийж болно. Бизнес хийгээд дэлхийн хэмжээний том баян хүн болж болно. Өөрийнхөө нэрээ дуусгаж болно. Эсвэл инновацийн цоо шинэ бүтээгдэхүүн гаргаж болно. Заавал эрдэм чиглэлд лабораторид суугаад ч юм уу ном уншиж суугаад байхааргүйгээр өөрийгөө олж нээх хэрэгтэй. Тэг чадахгүйгээр хийдэмээ цагаа өрөх хэрэг байна уу гэд. Би нэг юу уншиж байсан юм та хүн. Надад яг орос хэл дээр нь л уншиж байсан та нэг онц өгөөсөн та хүн тухайн хүний тэр хүний тухай дур цаа болсон цагт тэр хүн нас бардаг гэд. Чилвек умирай тогда когда исчезает последнее воспоминание о нем гэд. Тэр хүний тухай хинч дулсаа байсан цагт тэр хүн нас бардаг гэд. Тэгээ судлаач хүн яг эрдэмтдийн ажил хийдэг юм судлаач хүний ганц гоё юм яг энд гэдэг байхгүй. Тэр хүн тухайн чиглэл чадах юм бол
тэр хүн бол хизээт хэдэн зуун жилийн дараа дурсагцаар амьд байх юм. Тэгж дурсагцаар юм хийхин төлөөл тэр хүн амьдрах хэрэгтэй. Бид залуучууд бол яг тэгж яаж өөрийнхөө ард үлдэх мөртөө дурсагдах юмтай юм хийгээр. Тэгвэл та бол энэ амьдралынхаа хугацаанд би бол амьдсан шиг амьдсан бас юм хийсэн хүн шүү гэж өөртөө итгэлтэй сайхан бодож чадна. Маш сайхан өгсөн. Анхны өгүүллүүдээ сэтгүүл дэлгээгээд зөвшөөрсөн хариу авах үед энэ судлаач хүн дүр нь ямар байдг бол ямар мэдрэмж төрдөг бол би энийг бүр ингэж жоохон эртнээс ингэж яах вэ яг энэ тухай одоо би 1991 онд сургуульд өсөж ирээ шинэ ухааны академи гэдэг байгууллагад орсон. Тэгээд шинэ ухааны академийн хими хүрээлэнд орчоод хад манай хими хүрээлэнгийн эрдэмтэн судлаачид харьцангуй гадаадд ятаж Оросд ч юм уу ингэж гадаадд бүтээлээ хөвлүүлээд сурцсан. Судалсан би тэгэл ажилд орсныхаа дараа манай тэр эрдэмтэн тим болсон, тим ололсон энэ сэтгэлд англи дээр бүтээл хөвлүүлсэн гэдэг дуулдаг байсан л та. Тэгэхээр тэр үед шарсан гоо яг бүтээл хөвлүүлдэг эрдэмтэн цөөхөн байсан. Гэхдээ тэдний хөвлүүлсэн бүтээлийг би ингээл харсан чинь англи хэл дээр бичсэн. Айгүй гоо ингээл харвал энэ тэр ингээл хараад хүнд өөртөнд бодогдож байгаа байхгүй. Ямар гоё юм бэ энэ хүн чинь өөрийнх нь нэрийг олон улсын төвшиндгээ дурсгачлаа шүү дээ. Яг ингэх юмсан яг ийм байгууллагад ажиллаж байгаагийн энэ салбарт ажиллаж байгаагийн өөрийнх нь нэрийг ингээд олон улсад өөрийн чинь бүтээлэг өөр хүн аваад гадаад хүн аваад англи дээр аваад уншдаг ийм төвшинд хөрөх юмсан гэдэг тийм мөрөөдөл байгаад байдаг. Тэгчээд ирээд 91 он 92 он чинь ингээд 20 дугаар тогтоолд би хүрээлэнд орох 20 дугаар тогтоол гарцсан байсан 1900-ийн сарын 5-нд. Тэгэл дараа нь картын бараа орж ирэл хэрнээ амьдрал нэлийн хүнд болоод ихэлсэн шүү дээ. Тэгэл гэхдээ яг тэр үед мөрөдл нь багад байдаг яг тийм судлаач хүмүүний гадаад хэл дээр өгүүлэл бичсэн. Тэр өгүүллийг хараад яг ийм гоё юм та болох юмсан гэдэг мөрөдлтэй. Тэгэд 95 онд би тэр үед тухайн үед техникийн их сургуульд дидоктрийн зэрэг техникийн ухааны дидоктрийн зэрэг хамгаалт гэдэг нэрийн ажиллах үед бодож исэн үн бол гадаадд бүтээл хөвлөж чадаагүйгээр би яасан л та Монголд бүтээлүүдээрээ дидоктрийн зэрэг хамгаалсан. Тэгчээд 96 онд Японд бас доктор буюу докторийн дараа сургалтаар яваад 97 онд судалгаагаа хийгээд Японд явахдаа миний мөрөөдөл бол би заавал өгүүлэл бичих. Заавал ингээд өмнөх тоон үед одоо санаж манай ургамлын химийн судлаачд бол ингээд Монголын ургамлаас шин бодснээгээ тэрийг хололсон сэтгэл твэвлүүлсэн судалгаанууд үүдээс яг тэр үед манай саяхан шинжлэх ухааны доктор хамгаалсан манай Одон Туяа гэдэг их том эрдэмтэн байдгийн. Тэгээ Одон Туяа доктор яг намайг орсны дараахан манай аспирантурд орчоод 95 ба 96 онд англи хэл дээр өөрийнхөө бүтээлээр өгүүл хөвлөлдсөн. Би тэгээ хараад ямар гоё юм бэ гэж өөрөө ихгүй бодолт энэ хүн чинь ингээд олон улсын төвшөнд өөрийгөө өндүүл чадсан байх штэ. Ингиж явах юмсан гэж мөрөөдсөн байсан. Тэгэл 96 онд Япон явахдаа би бол заавал олон улсын сэтгэлд өгүүл хөвлөх бүтээлтэй болно. Би заавал олон улсын төвшөнд өөрийгөө үнэлүүлнэ гэсэн бодолтой. Нэг жилээр явсан л да. Нэг жилээр явахдаа миний ганц саа бодсон бүтээл нь олсон. Би олон улсын төвшөнд яаж ямар ч лаагаар хамаагүй би заавал бүтээл хөвлүүлнэ гэдэг. Бүтээл хөвлүүлэхэд англи хэл дээр ололсон сэтгэл бүтээл хөвлөж үзээгүй юм чинь шууд ингээд хүнээс хүн заагаад өгөх хүн байхгүй гэдэг. Японд очичихвал ингээд бүх өгүүллүүдийг англич тэр олигтой ярьж уншиж чадахгүй хүн штэ ихэл муу англиар ярьна. Тэгээд юу гэсэн сургалт
Тэгээ Оросд болоо, Украинд болоо орсоор сургалт өгсөн дараа нь 10 жилд чинь бид нараа орс хэлэл үзчихсэн. Тэгээ сургалт өгсч ирээ би ямар нэг англи хэлний курс төгсөөг зөвхөн өөр бие даажчихлаа. Японд очил өгүүлэлтийг жидээлэн сайн ойлгохгүй байгаа юм чинь. Тэгэл нэг яг өөрийн чиглэлийн гэсэн хитэн өгүүлэлтүүдийг Canon дэж аваад Монгол англи толивчч бас их ховроос орс англи толивчч аваад тэгээ бараг л бүх үгийн шахуу словартал англи хэл дээр бичсэн өгүүлэлтүүдийг Canon дэж аваад тэгээ тэрнийх дээр нь англи үгнийхэн дээр нь орсоор нь бүх үгнүүдийн орсоор нь бичээд тэгэл тэрийг ээжлээ бараг өгүүлбэр нэг өгүүлбэртийн хичнэ 10 үгт өгүүлбэр байдаг чинь 8 үгийн шахуу дээрээс нь бичиж байгаа аахгүй яг үг нь бичижээ тэгэл ар өвөргөө шахуу бүх үг нь бичиж авчаал тэгээд үг нь тогтоогоод утгыг нь ойлгохгүй тэгээд ойлцоогоор нэг 4-5 өгүүлч юм уу ингээд 6 өгүүлч юм ингээд унсны дараа нэгэн хэд өгөө тогтоогдоод ороод ир. Тэгээ тэрнээсээ өгүүлэлтийг ингэж бичдэг юм байна. Ингэж санаагаа олдго юм байна гэсэн юг олж авч байгаа юм л та. Тэгээ бүгд анхны өгүүлэлтээ тэгж байгаа. Анхны өгүүлэлтээ гэхдээ миний хувьд бол нэг хүн хүнд нэг тодорхой юм чиг нэг азтай хүмүүс юм азтай тохиолдол гэж байх ч гэдэг. Миний би бол юуны хавьд бол их азтай хүн гэж өөрийгөө боддөг. А тэгэхэд 97 онд өгүүлэлтээ явуулчаад 98 онд хэвлэлтэнд авлаа гэсэн мэдээ ирсэн. Тэгсэн чинь айгүй гоё санагдаа. Хэвлэлтэнд өгүүлэл авчлаа шттэ гээл ажил дээр очилт хүмүүст хэлэл. Тэгээ 1-2 сарын дараа цэс чадахгүй Шинэ Зеланд профессор мань өгүүл хэвлэлтэнд авсан гэхээр тэр лөө хизээ хэвлэлт гэж байгаа юм бол гээд над руу факсаар өнөөдөр хэвлэгдсэн гэж факсаар ороод ирэхгүй өгүүлнэ. Чи чирийг ингээл аваад үзсэн чи бүр нойр хөхгүй өнөөдөр ингээл үзээлээ яг барагла хажуудаа орныхаа хажуу тавьж унтж байгаа байхгүй яг тэгээ маргааш нь ажил дээр очил баргалаа өрөө болгомч хах орж өнөтгөө үзүүлж байгаа аахгүй миний өгүүлэлт хэвлэгдчихлээ гэл тэгтээ трийг авчаад ингээд бүр цаанаас ингээд шин нойр хөхгөө өдөр нэнийг хараад би ингээд хүссэн юм хийч чадсан штэ гэл бодсон чи трийг хараад нэг цаана инээд хүрээд өгдөг бүр хүний яг нэг ад жаргалтай нэг үе гэж байдаг шүү дээ. Яг тийм ад жаргалтай үйл надад байсан. Ямар гоё юм бэ. Маргааш тэгээд маргаанд өрөө өрөөндөө хүрээлэн чинь 3 давхар байр байгаа шүү дээ. Өрөө өрөөнд чахвал ороод миний юм хөвлөгдсөн гэдэг өнөдгөө үзүүлээ. Би нэгдүгээр зохиогч миний нэр орсон. Тэгээд тнийг хараад энийг харж байгаа хүн болгон чах үзүүлээд шин нойр хөрөхгүй болол энэ бол миний баргал тохоо үеэс хамгийн жаргалтай өдрөл байсан баг. Тэрийг харж маш их баярлсан байна. Маш их баярлсан. Үнэхээр баярлсан. Ярилцаа сонход үнэхээр барах сэтгэл өөрөө ирэхгүй төрж байна. Тэгвэл өөрийн тань хувьд хамгийн их баярлаж, бахархаж хийсэн судалгааны бүтээл өөрөөр бахархсан мэдрэмж авсан тэр бүтээл юу юм бол? Яг эрдэм шинжилгээ судлаач гэдэг хүнийхээ хувьд миний хувьд өөрөөр айгүй их баярлсан зүйл бол сүүлийн 2 жил 2019 онд миний ерөнхий редактороор ажилладаг Mongolian Journal of Chemistry гэдэг Монголын хими сэтгүүл гээд энэ сэтгүүл байгаа. Энэ сэтгүүлд бол би 2000 сэтгүүл маань бүр 1963 оноос эхэлж гарсан. Тэгээд би 2010 оноос Mongolian Journal of Chemistry гэдэг нэртэй болоод тэрнээс хойш би энэ нэлээд их хамт ажиллаад энэ сэтгүүлдээ. Одоо ерөнхий редактор ан би сүүлийн 4-5 жил ажиллаж байгаа л да.
Тэгээ тэрний өмнө бол зөвлөх энэ редакцийн комсын гишүүн зөвлөх гэхдээ бол энэ дээр англи хэлээр хэлдэг 10 оноос хойш энэ сэтгүүлээ би олон улсын төвшөнд хүргэсэн нэг тийм сэтгүүлтэй болох юмсан гэдэг мөрөөдөлтэйсэн. Яг тэр нь юу байсан л та 2010 он 7-аас 10 он би Австралийн Куртник сургуульд төслийн удирдагч гэсэн тушаа ташиж ирсэн. Тэр үедээ бол би юу үзэж ирсэн? Монгол Австралийн шинжлэх ухааны консулаас олон улсын сэтгүүл гэж хүлийн зөвшөөрөгдсөн сэтгүүлүүдийн тоогоор нэг 20 мянган сэтгүүлийн юг гаргасан байдаг юм билээ. Сэтгүүлийн нэрийг жагсаал. Би тэрэнд нь гинтхэн өөрөө сонирцсан хүрээд Монголоос сэтгүүл байдаг юм уу гэж үзсэн чинь манай олон улсын харилцааны сэтгүүл, биологийн сэтгүүл хоёрыг олон улсын сэтгүүл гэж хүлээн зөвшөөрнө гэд Австралийн судалгааны консул зөвлөлөөс үзсэн мэт. Тэгсэн чинь гинтхэн яагаад хими чиглэлийн материал судлал хими чиглэлийн сэтгүүл байж болтгүй болоо ийм сэтгүүлийг Монгол сэтгүүлийн олон улсын сэтгүүл гэж хүлээн зөвшөөр гэсэн тийм сэтгүүлийн танд хоруулах юмсан гэдэг мөрөөдөлтэй болсон. Тэгэл тэрнээс хойш Монголд 10 оноос хойш буцаж ирээд яг энэ чиглэл дээр бол нэлийн идэвхтэй ажилласан л та. Тэгчээд 19 онд Scopus гэдэг олон улсын бүртгэлийн их том систем байдаг. Тэр систем танаа сэтгүүлийг бүртгэхээр боллоо гэсэн хариу авсан. Тэгэл бас би үнэхээр их баярлсан. Маш их баярлсан. Хадгуул энэ Scopus бүртгэлийн систем бүртгэгдэн гэдэг маань тухайн сэтгүүл үнэхээр олон улсын төвшөнд хүлэн зөвшөөрөгдсөн бүтээл нь сайн бүтээл хэвлэгддэг чим сэтгүүл боллоо гэдгийг л хүлэн зөвшөөрч чадчихсан гэдэг. 19 онд яг 20 онд хамгийн анхны сайт скор гэж нэрлэв. Scopus impact factor гэж нэрлэж болохоор тийм үнэлгээ авсан 0.3 аваад энэ жилийнхт нь 2021 оныхт нь бол 0.9 болоод 3 дахин нэмэгдсэн байна. Яг энэ үед бол би та үнэхээр баярлсан. Тэгэл энэ сэтгүүл маань ямар нэг хэлбэрээр би яг судлаач хүнийхээ хувьд яг эрдэм шинжилгээний ажил хийдэг хүнийхээ хувьд бол энэ Монголынхаа эрдэм шинжилгээний сэтгүүлийг би олон улсын төвшөнд гаргаж чадсан шүү. Бас яг энэ дээр би өөрийнхөө хувь нэмрийг оруулсан шүү гэж бодсон чинь тэрүүгээр өөрөөр бахарх сэтгэл төржсэн. Гэхдээ ганц би энэ чи жоох манай редакцийн комисс байна. Тэгэл тэр дээр ажилладаг манай номын сангийн консорциум байна. Байгууллагууд байна. Шинжлэх ухааны академийнхан байна. Яанд амхан газар. Тэгэл ер нь олон хүний хувь нэмэр оролцсон байгаа. Гэхдээ би бол яг энэ дээр бол элит болж оролцсон тул үнэхээр их бахархсан. Таны амьдралын хамгийн үндсэнтэй зүйл юу вэ гэж асуувал та юу гэж хариулах вэ? Яа тэгэл шүү юм да. Үн цэнтэй зүйл гэдгийг тухайн нөхцөлд үн цэн маань ингээ тухайн нөхцөлд энэ бол миний хамгийн үнцэнтэй зүйл гэж бодож байдаг. Тэгэхээр дараа нь цаг нөхцөл орчин өөрчлөгдөхийн хэрэгээр хүний юмны үн цэн авч үзэх үзэл бүх юм нь бас өөрчлөгддөг юм шиг байгаа. Тэгэхээр би сүүлийн 2 жилийн дараа ингээ зэрэгцүүлээд бодход миний хамгийн үн цэнтэй зүйл бол хүний юу л байдаг юм бэ? Гэр бүл. Үр хүүхэд. Тэгээд чаднартаагаа цуг байх ч юм уу ингээд хүүхдүүдтэй сайн явж байгааг нь харах. Тэгээд чаднар нь том сургуульд байдаг хэрэг сургуулаа сайн сураад муу онц сурж явах юм эсвэл тодорхой юм дээр өөрийн амжилтанд хүрсэнийг харахад тэр бол миний хувьд хамгийн бахархалтай зүйл байдаг юм хүн хүүхдээрээ бахарх нь гэдэг чинь бас их сайхан зүйл юм биш үү шүү дээ. Тэрийг сүлд нь яг юм тэгэхээр эхлээл би миний амьдрал хамгийн үнэн нь бол миний ажил байна. Би бол тийм байна ч гэдэг юм уу тэгэл бодож болно. Тэг чи хүний гэр бүл эцэг эхний хань үр хүүхэд эдгээр нь бол хүний хамгийн үндсэнтэй зүйл гэдгийг сүлд нь яг мэдэрдэг юм байлээ. Тэгвэл сүүлийн 2 жил бол энийг илүү мэдэрсэн л дээ. Хоёр нь 14 онд та нэг стандартыг боловсруулж Монголын барилгын
үйлдвэрлэл үүсгэх салбарт маш том хэмжээтэй гэж чадсан шүү дээ. Тийм ээ. Энэ бол бетонд хэрэглэх цахилгаан станцын хаягдлын үнс буюу үндэсний стандарт. Энэ талаар товчхон тодруулж өгөөч. За энэ стандарт нь чухам яаж гарч ирсэн стандарт? Яагаад энэ их хэмжээтэй авчирч байгаа юм бэ? Ер нь бол бетонд хаягдлын үнсийг ашигладаг. Монгол улсад бол цахилгаан станцын хаягдлын үнсийг бетон болон барилгын материалд ашиглах стандарт 1986 онд батлагдсан. Яг тийм стандарт байдгийг. Гэхдээ манай улсад бол төдийлөн энэ манай эрчимтэй хэрэгжиж чаддгүй байгаа гэсэн нөгөө хаягдлын үнс бол засаг идэвхтэй гэдэг агуулгаар энийг ашиглаж болохгүй болно болохгүй юуныхаа засаргийн хэмжээний өндөр байна гэдэг шүүмжийн дагуу хэрэв өндөр гарчлаа гэхэл бол мэрэгжлийн хяналтын амин байгууллагын байцагч очил тэрийг зогсоочдаг. Тэрийг бүрэн дүр ашиглаж ярээс чаддгүй байсан. Тэгэхээр энэнийг бидний боловсруулсан стандарт нь бол цахилгаан станцын дэгдэмхийн үнс байгаа гэх мэт нэг цахилгаан шүүлтүүрээр гаргаж авсан дэгдэмхийн үнс жилд манайх 300 орчим мянган тонн 334-р цахилгаан станц бол 330 мянган тонн хаягдлын үнс гаргадаг. Тэгээд тэрний нэг 30-аад мянган тонн бол дэгдэмхийн үнсүүд байгаа. Тэгээд энэ дэгдэмхийн үнсийг усаар угаагаад хайдаг байсан бол энийг бетонд хэрэглэх боломжтой юм аа. Энийг бол бид нэр бүрэн ашиглах хэрэгтэй нь бол өөрөө л бас хаягдлаас гадна түүхийд гэдэг утгаар нь авч үзэх хэрэгтэй гэдэг гээг бол бид нэр гаргаж тавьсан. Энийг түүхийд хэлбэрээр ашиглаж исэн ч гэсэн цасар гэдэгтэй гэдэг хэлбэрээр зогсоогоод исэн гэж би хэлсэн шүү дээ. Тэгэхээр энэ бетонд бол хаягдлын үнсийг тодорхой хэмжээгээр цемент орлуулагч болгон 10-20 хувиар ч юм уу ашиглах боломжтой гэж үзсэн байсан. Цемент бол цементийн оронд нь тэрийг ашиглах боломжтой гэдэг. Тэгэхээр бидний стандартаар хийсний энэ маань цасар гэдэгтэй гэж үзсэн ч гэсэн бид нар түүхийдтэй цасаргийн үзүүлэлтийг үзэж энийг болон болохгүй гэж үзэхш. Энэ бетонд ашигласан хаягдлын үнс ашигласан түүхийд дээр бүтээгдэхүүн үйлдвэрлэлээ гаргасан бетоны маань цасаргийн үзүүлэлт нь хүн орсон суух хүний эрүүл мэндэд хортой нөхцөл хортой нөхцөлийг хортой орчныг бий болгох нөхцөл байна уу төвшөнд байна уу гэдгийг авч үзэх ёстой гэж өөрсдийнхээ стандартыг боловсруулсан тийм энэ стандарт гарснаараа бол жилийн нэг 20-30 мянган тон цементиг химнэх боломж бий болгож байгаа. Тэгээд тухайлбал 2018 онд надад премиум конкрит компаниас бичиг хийгдсэн л да 18 оны дол бид нар 7000 орчим тонн хаягдлын үнсийг цементтэй бетон бид нар авч ашиглаж байгаа гэдэг. Тэгээд тэр үеийнхээ аншаар бол 160,000 одоогийн аншаар бол 200,000 тонн 200 гаруй тонн мянган төгрөг байгаа шүү дээ тонн гэж байна тийм ээ 20,000 гаруй бодоод үзэхэд бол 64-5 тэрбум төгрөгийн ашиг цемент хэмжээ байгаа буюу 20,000 тонн цемент маань 45,000 тонн цемент 5 тэрбум төгрөгийн хэмжээ болчих байгаа төгрөгийн хэмжээг Монголын эдийн засагт юм уу бетон үйлдвэрлэлт шүү дээ та өгч дээ гэсэн үг л дээ. Доктор Тэмүүжингийн маань хувьд тийм ээ. Монголын эрдэмтдээс бас хэрши индекс боё судалгааны үнэлэмж хамгийн өндөртөө эрдэмт доктор гэж үздэг шүү дээ. Энэ маань хийш одоо судалгааны үнэлэмж гэж чухам юу хэлээд байгаа хийш индекс гэж та дэрийг бас тодорхойлж өгч. Энэ юу юм бэ? Хийш гэдэг эрдэмтэн судлаач хүний ажлын хэр
үр бүтээлтэй ажилласан байна. Тэр нь хэр зэрэг үнэлэмжтэй сайн бүтээл байсан гэдгийг тодорхойлох нэг өөрийн нэг индексийг бодож гаргасан байгаа. Тэр нь бол тухайн хүний бүтээлээс гадны бусад судлаачдын хэр зэрэг олон ишлэл авсан байна. Тэр утгаар нь гаргаж эхэлдэг. Жишээлбэл хүн 50 өгүүлэл хэвлүүлээд тэрнээс нь 50 ишлэл өгүүл болгоноос нь хамгийн багаар утгад 50 ишлэл авсан бол тэр хүний хэр шиндэс 50 гэсэн үг. Аа. Яг миний хувьд бол ингээ скопус бүртгэлийн санд бүртгэлтэй өгүүлээ тоомол 90 гаруй болно. Сэтгэл зүйдээс 90 гаруй өгүүлэл гадаад бол сэтгэл зүйн өгүүлэлүүд байдгийг. Өгүүлэлүүд гэдэг бас маш олон биш 90 гаруй гэхээр тийм ээ. Тэрнээс маань яг скопус бүртгэлийн сангийн хараа би мөсөн 7 хоногтойг сонирхож үзчихсэн л тоо 3100 70 80 хэвээр ижлэл авагдсан байсан. Тэрний хийшин индекс нь 29 байсан. Өндөр байна. 29 гэдэг маань миний 29 бүтээлээс 29 болон түүнээс олон ижлэл авсан гэсэн. Хэрвээ 29 бүтээлээс 29 ижлэл авагдсан бүтээл болгоноос 29 ижлэл авагдсан бол энэ маань 29 квадрат буюу нэг 800 гаруй бага шүү дээ. Тэгэхээр чи 3100 гэдэг чинь миний хамгийн өндөр ижлэлтэй скопус дээр ижлэлтэй бүтээл гэж нэг 300 400 орчим ч юм уу нэг тийм ижлэлтэй. Тэгээд хамгийн бага нь яг тэр хэр шиг индекс орсон хамгийн бага нь 29 ижлэлтэй байна чи гэдэг нь яг тийм утгатайтай. Гэхдээ энийг бол хит хитэн тодорхой шалгуур хэмжих тэр бүртгэлийн систем жишээлбэл Google Scholar гэдэг бүртгэлийн системд бол миний хэр шиг 34-тэй 29 биш 34 гэсэн үг. За Google Scholar гэдэг нь олон сэтгэлдээ авч үздэг. Энэ Scopus-ийнх нь бол хайрцан гол би түрүүн хэлжсэн шүү дээ. Өөр юм нэг бахархдаг юм маань би өөрийнхөө сэтгүүлийг Монгол Улсын шинжлэх ухааны академийн хүмүүсийн сэтгүүлийг Scopus бүртгэлийн системд бүртгүүлж чадлаа манай хамт олон гэдгээр бид нараа нийлээ хамтын хүчээрээ энийг бүртгүүлж чадсан гэдэгтээ айгүй их бахархсан гэдэг. Докторын хувьд бас нэг эрхэм шагнал байдаг гэж ярьсан шүү дээ. Тэр шагналынхаа талаар үзэгчд мань хуваалцаач. За энэ мань хизээ хаана авчихсан шагнал вэ? Холбооны бүгднээс Герман улсын Александр фон Хумбольтийн сан гэд судалгааг дэмждэг нэр хүндтэй сан байдгийн. Тэр сангийн 2015 онд Георг Форстрийн судалгааны шагналыг Монгол улсаас надад олгосон. Энэ нь бол миний хувьд өндөө бас их бахархалтай зүйл болсон. Тэ ягаад вэ гэвэл тухайн үед тэр сангийнхан бол шагналыг гардуулах үед бол Азиас хамгийн анхны хүн болж авч яана. Аз тийм хамгийн анхны. Гэтэ энэ бол шагнал 2015 онд авсан л та. Тэгэ шагнал маань бол гараад 2-3 жил болж исэн. Гэхдээ юунаас Азиас аваагүй л байсан юм шиг байгаа. Сүлд нь бол авсан. Гэхдээ энэ бол миний хувьд л их бахархалтай зүйл болсны яг судлаачиг хүн аль нэг улс гэдгээр нь биш. Яг судалгаа хийсэн судалгааг нь үнэлж өгдөг. Георг Форстрийн шагналыг гэж байдаг. Тэгээд 2015 онд яг трийг Азиас Монголоосоо гээд анх удаага авч чадсан та. Мөн нэг төр бас их бахархал байлгүй яах вэ тийм ээ хийсэн судалгааныхын ажлын дүгнээд өгчээс учраас одоо үргэлжлүүлээд цааш энэ шагналыг Монголоос авсан хүн байдаг болов уу одыг хүртэл миний мэдхэн юм баг байхгүй байгаа юу аас тэвэс бол мэдээж хэрэг авсан баг тийм ээ үндсэн нэвтрүүлэгтэй хамт байсан үзэгч танд баярлалаа бидний нэвтрүүлгийн цааш хамбартын удаад Монгол Улсын шинжлэх ухааны академи химийн технологийн хүрээлэнгийн материал судлал технологийн лабораторийн эрхлэгч 2011 онд Монгол улсын хамгийн залуу академичор тодорж байсан доктор Жаданбагийн Тэмүүжин бид онцллоо. Таа ч гэсэн үнсэнтэй ирэх юм шүү.